Ажлаа хийж байгаад охиноо хэрхэн хичээлээ хийж байгааг шалгах гээд нэг хальтхан шагаасан чинь иш миний моохон нэгдүгээр ангид авсан ширээ нь жижигдээд, сандал нь эвдрээд эмээгийнхээ орон дээр бөхтийгөө суучихсан. Бүр нэг охиноо харсан чинь сэтгэл өвдлөөд ингэж л болохгүй юм шүү. Охин хүүхдийг хайрлаж өдөр бүр хайраар тэтгэж байх ёстой юм шүү гэж бодоод охиныхоо хичээлд нь явсан хойгуур нь ширээ сандал шинээр худалдаж аваад амттай сайхан пиццаг нь бэлдээд охиндоо гэнэтийн бэлэг барихаар бэлтлээ. За, нүдэ ани шүү. За. Аа, одоо нүдэ. За, би суу. За. Мама найзэр миний гүм өө найзэр миний гүм найзэр. За, ана ана гоё нэ. Ээж рүү гарна нэг. Нэг, нэг, хоёрын. За, эхэллээ, тооллоо шүү. Аа, нэг. Нэг, хоёрын, би тоолохгүй юм. Нэг, хоёрын, гурав. Мама тоол, мама гурав. Ана, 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 ана. За, үзлээ. Гурваа и. За, миний хоёр охин чинь зөв баярлаад сүйд болсон ингээд үр хүүхдүүдээ эцэг эхчүүд бид өдөр болгон хайраар услаж байх хэрэгтэй юм шүү.